За, хай, өнөөдөр хэдүүлээ Roblox дээр ямар ч Robux төлөхгүйгээр time авна. Robux-аар авдаг юм шиг харагдана. Миний хайрлах юм бол Robux биш. Түүх маань бол Robux биш. Энэ үс хил биш, Robux биш гэдгийг та мэдэж магадгүй, мэдгүй л магадгүй. Өнөөдөр хэдүүлээ эднэрийг яахгүйгээр энэ харагдаж байгаа солонгын нэгдийг нь яаж үнэгүй time болгож байна. Та нарт өнөөдөр мэдээрээ тайлбарлаж өгнө. Одоо яг намайг дагаж бичээрэй. Ингэж хайвал энэ тоглоом гарч ирнэ. Энэ тоглоом руу орлоо. Орж яах юм бэ гэвэл энэ тоглоом руу ороод хаалма дамдах юм байхгүй. Хаа багхгүйгээр юу намайг дагчаад болоод үү? Ингээд айгу удаан уншдаг юм шиг та нарт удаан уншиж магадгүй. За, тэгээд уншиж байгаа удахгүй skip гэж бичиг гарч ирнэ. Тэр яагаад юм skip вэ? Яагаад гэвэл за, тэгээд бид авах хэрэг байх уу? Skip гэж бичиг гарч байгаа. Би таар ухсан. This is RB Battles. Энэ чигээр ухсан байгаа гэдэг. За, одоо ингэ яагаад энэ манаагаа. За, нэг намайг дагаад яв. Тэгээд тэ болоо. Би ажил байгаа. Энэ томхон. Энэ газар. Нийлүүлээд таймаа. Тэгээ харагдаж байгаа цаг бол тоох хэрэггүй. Тэгээ орсон удаан дараа. Одоо ингэнгүүт миний үнэгүй авсан их хад юм. Одоо ингэ өөр ноом цахаад юм тэмдээ дараа тэгээ тийшээ авсан хаад чадахгүй. Баруун талын авсан сарын гад ийшээ.